За, Эрдэнэ хотоороо явж байна. Эрдэнэ хот ямар гоё гэгээтэй, өнгөлөг, ямар гоё цэвэрхэн энэ шинэ байна. Манай дорчхондын маань юу хуримд доор байгаа тий? Чигээрээ ийшээ доош. Энэ эсдэг шинээр байна. Энэ юм байхгүй байсан. Яа, нуурхай чи соёлын ордог бичиг нүртэл адилхан ба шүү дээ. Бичиг нүртэл яа тэгээд хайртай найзынхаа дэлгүүрт орж ирсэн байж байна. Манай Оюка маань энэ дэлгүүр ажиллаж байгаа юм байна. Оюка. Манад ирж байгаарай. Тэгээ манай Оюкагийн маань дэлгүүр юм байна. Аюу гоё цэвэрхэн. Одоо байршил нь хаана гэсэн бэ? Эсэн Эрдэнэ гэдэг дэлгүүр юм байна. За, бид нар одоо бүхэн гэдэг амралтанд явах гад хоол ундаа цуглуулад алах гэж байна. Их сайхан порц нь болж байгаа юм шиг байна уу? За. За. За, өгөрцөө. Өгөрцөө помидор амжаан. За, манай бас за бид нар бүхэн гээд амралтанд руу явж байна. Одоо энэ Бүхэн амралтын наан энэ одоо яг хиймэл нуурын нуур дээр тий хиймэл нуурын хажуугаар явж байна. За, ангийнхандаа энэ өдрийн мэндийг хүргэе. Бүгдээрээ бүхэн гэдэг газар ийм гоё амралтын газар одоо яг хоёр машин ирлээ. За, гоё газар байна, сайхан газар байна. Манай ангийнхан завтаа уулз ирээрээ. Ямар ч зөндөө хүмүүс зөндөө байна. Их сайхан маань энд байна. Аа, сайн уу? Завтаа уулз ирээрээ заа юу бүгдээрээ. Хүлээж ин шүү. Бүгдээрээ сайхан амралтанд ирсэн зугаал чинь одоо бид нар хоол руугаа явлаа. Үнэхээр гоё сайхан гоё амралт байна. Бид нар гэрт байрлахаар болсон. Хаврын бороо надтай норсон хайрын анхны дурвас бишэн сэж бодгосэн ширээн сэлсэн өгдөхөн түүхэж чиний тухай бодсон хайрын дуу болж шигдэн ойдоцсон. Өнөөдрийн бэлэг сайхан өдөр 7 сарын 20-ны сайхан өдөр байна. Ангийнхантаа уулзаад сэтгэл өндөр байна. Ирсэн бүх найзуудаа баярлалаа. Ирээгүй бүх найзуудаа бас баярлалаа. За, та бүхэн сэтгэлдээ эхнээсээ хэлнэ. За, энэ за нэг. Сэтгэл өндөр байна. Гоё сэтгэл өндөр байна. Сайхан байна. Маш баярлалаа. Гоё. Өнөөдөр сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Гоё байна. Одоо Америк соёл сурчмаа бид. Баярлалаа. Чадж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Баярлалаа. Чадж байгаа найзуудаа баярлалаа. Ангийнхантаа хайртай шүү. Хамгийн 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 одоо хамгийн хайртай хүмүүс нь та нар минь юм байна. Орсон анхны өдрөө аривантай ямараа чиний Хүртэсээ. Ашигт башта санаж Ардын сургуулийн алтан босгыг алхаж орсон анхны өдрөөс арван эрднийг шинтэн хүртсээр 10 жилийг ардан хорхлоо. Хэтхэн жигүүр ургуулж өгсөн хүрх ирээ би өгтүүлж заасан арван жилийн сургууль ядуусаач гачт багш нараа санан явна. Хэтхэн чихрэн талал Тий, тий, тий. Нэг охин тухай доо. Охин тухай байсан. Нэг охин тухай доо. Тэр намын ажил гоё байсан тий. Ашаа ашаар юм шүү дээ. Ашаа хамгийн сүүлд Амар гоё. ай хайр моход хайр зогссон. Гоё байсан. Хотын нөхдүүд цогтор хоёр ууж гарч зогсож алдаг багш төгдөд өвсдөө түнэ өгдөөсөн. Тэр 20 гастрол дүүр спитал дотор ямар амт өгсөн бэ? Ямар амт өгсөн бэ гэж хэлдэг байгаа. Чи одоо хаах гэсэн. Нэг үн дагуулж явж байгаа гэсэн юм яасан найзаа. Дагуулж явж байгаа чи яаж. Өдөрсөн байгаа чи тэр нь үдчихэж байгаа. Нүгэлж яваад ханиа шүү. Харин ийм байх. Нүгэлж яваад ханиа. Тэр тэрийг шууд асуугаад дахиад шинээр ирэл тэ. Ингэж аваач. Аяка таваач тий. Хай таваач. Оршин таваач. Дор чанд. Дорчин тэр чинь гэрэл таад галч. Тэр бат юм бэ? Гэрэл таад. Гэрэл таад юу чи. Сайн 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 хадлан хадлан яриад талгаа яриад. Татгаа тэр гүч. Татгаа тэр гүч. Гадаад төрчөөд манай нараа бүх юм. Ноо орхон юутай хадлан хадаад. Үгүй байх юм. Сайн ондоо зүг байлээ. Хадлан гэж яриад байгаа ноо. Чаг гэдэг бандам гасуур. Хураа тас мэдгүй явж байгаа. Хураа. Тас зүг мэдгүй явж байгаа. Тэгээ би бүр энэ босон болоо гэсэн тэгнэ өснө гэсэн. Итгэхгүй гэдэг өөр итгэн байхгүй. Итгэхгүй гэдэг хүн хайраад өгч хүн итгэнэ. Чи хайсан тий? Тий. Айгүй ах. Нэрээ замын машин цугаасан тий. Нэрээ амар гоо. Сайхан гараад. Ой. Ямар машин зогсоо, ямар машин зогсоо. Сонсомоотой. Сонсомоотой. Бүр сонсомоотой. Очиж бүр. Сонсомоотой сонсоо. Тэгвэл идэх юмаа дууссан чинь цагаан гурил өтсөн чинь. Гурил өтсөн. Гурил өтсөн. Гурил өтсөн. Гурил цагаан Өссөн шууд заяад ингээд. Харган ба тэмцээсээ гээд надаа гандэр гэж босоо гэдэг. Маа гэдэг. Авсан идэх. Манай их бас нэг уцтай зугаал ингээд. Батэрдэнгээс нэг винза уулгах юм бодоод. Амар тав. Тэр үдээс амар сэтгэл ишлээд дүнсээ. 3 настай 3 дахь ангитай юу? Нэгээс 3 дахь ангитай. Чи манай ангид байгаагүй юм энэ? Энэ ангид ерөөсөө Нэгээс 3 ш 4 дөрөвс Дөрөвс хойш манай анги байсан шүү дээ. Дуграа ундрах алдар битс нэг ундрах битс. Тэр мөшөө бас манай гэсэн. дөрөвс Дөрөвс хойш чинь манай анги байсан шүү тий тий тий. А нэгээс Тэр 3 ангид ерөөсөө нэг шохон дурлаагүй юм уу чи? дээ. Дөрөвс ингэж хойш. Хэлэхгүй аа тий. Эрдэн чи мэгөө мө хүчтэй дурлаа. Дараагийн анги мангаас үгүй сүүлд Манай ангийн мөнгө чиргэл хин сүүлд хин сайн. туяа туяа исэн шүү дээ. Өөр өөр Таас хүмүүсээс зэвүүгээрээс намаас яргалдаг үсэ гээд нөгөө үхсээр яргалдаг хайраа ишлээд үсэ гээд үсгсээс зулгаагаад үсэ. өөр ангийнханд байсан уу? Өөр анги. Өөр өөр хүн. Шал шал өөр хүндээ танихгүй байна. Тэгээ одоо манай амар зайгийн анхнаар одоо ирж байна. Аа Нүү одоо бол гоё анги мангаас сайн байсан уу? Баш бадан тань. үгүй бүр Энэ Батлахаар хөө Батлахаар Батлахаар өссөн шүү дээ. Би өст хамгийн аз жаргалтай яасан гэсэн. Би энэ бадан маань анхны арай өгсөн. Тэгээд өдөр болго анхны арьтайгаа тааралддаг байсан. Нэгээс татуу өдөр хүртэл анхны арьтайгаа өдөр болгон таарна. Тэгээд өдөр болгон нэг бараг шахах мэдлэн. Хамгийн аз жаргалтай. Анги чи мэдлээ таарч таарна шүү дээ. Үгүй анхны хайр. Анхны хайр. Анхны хайр нь тэгээд нэг сургууль шүү дээ. Хоёулаа нэг банжсан. Хоёр хоёр. За байж байж багшны үзэл байж. одоо яах вэ? Каш маш гэж хочтой. Нөгөө тийм шүү дээ. Аа, каш нэг нэртэй болсон. Каш гэж Каш каш. тийм тийм дуудагдаад байх юм. Юу юм бэ юм бэ? Манай анги хаваас ирсэн тий. Тийм сүүл 6-аас ч юм уу арай сүүлд ирсэн. Тэгсэн. Нэг шинэ хүүхд орж ирсэн чинь тэрэнд болсон юм болов уу гэдэг. Ингээд харсан чинь айгүй хөөрхөн байсан үү? Гэхдээ яагаад гэвэл Учир нь хэлэхөө амар гоё гуталтай байсан. Гутлаа өстө сэмбит л амар. Амар сэмгэр залуу байсан. Айгуу тийм сэмгэр банд байсан тийм. Ингээд тэгээ аим годгосон дээ ингээд хаяа. Би амар ичиж чагаад нүүрдэн нарангууд болоо болоо гэх. Болоо гэж амар хэлдэг. Нэг хөөрхөн том шүттэй те. Тийм. Болоо чи Одоо болоо голдоос олож ярихсан тий. болоо болоо гэж намайг амар үздэггүй байж үү. Наад тест үздэггүй байсан шүү дээ. Оюун чигмэгч бас үздэггүй. Хөө аргагүй шүү дээ. Байнга наалтаад явах таш нэг л Тэгсэн чинь нэг удаа багийн хоёр миний өмнөөс захиавч баяр өгсөн мөлөө. Баяр баяртай тийм. Нарнаас сарн манд гэ бит хоёр заяа амар дураараа нарагийн өмнөөс чам би нараа байна гэж заяа. Тэгснээ жам найртай мэр тэгж дуусгаснаа нарлуу ингэж харснаа нүлэмсаа тусаа. Би ингээд нүлмэстэй байлгыг гэсэн ингээд нүлмэсээ гарах арга олсон чинь нарлуу гэж харж ингээд заавал нүсээ орсон чинь. заавал оргирно оргирно. Тэгээ тэгснээ оргоор нь тусаачсан. Ингэжсэн нэг чи яг нүлмэс шиг болчихдог байхгүй юу? Тэгэхээр энэ нэгс чи баахан хэрэг алгуулчихдаг тий. Тэгээ амар ичдэг нуглаа даваач идэг өгсөн чинь баяр байхгүй тий. Тэгээ очиж байгаа. Тэгсэн их чинь гарч ирсэн чи баяр тань гэсэн чи байхгүй. Тэгээ өгч чадаагүй. Тэгээ өгч чадаагүй. Тэрээс алан шүү. Тэрийг бол нараа тэгээ баяр үтцэг өгсөн нэр тоолцсон тий. Йоо нараа гойсон баяр үтцэг өргөж гэдэг Бид юм. хоёр дуграгийн хойноос амар гүдэг байсан. Оюукагийн төлөө. Энэ хоёр баяртай хойноос амар гүдэг байсан миний төлөө. Найзаахан төлөө юу. Хөө дуграгийн төлөө. Дуграг цэнгэлээс харангад ямар их гүдэг. Би дуграа айгүй айгүй Хөөрхөн байж байсан. Хөөрхөн тэгэл ангийн дараах амар оцор бөгсдөг. Айгу том битээ тий. Айгүй гэтээ бас айгүй эвсэг гин тий. Би болохоор амар сургууль дахт нэг онц урдаг мурдаг гэж нэг жоохон тийм атман дуу тиймэрхүү банд нар амар сонирхдаг гэсэн сургууль дахта. Нэг тийм жоохон удирдагч марк юм жоохон атман дуу марк. Би болохоор амар номын баяр. Сууж байгаа нь хүртэл зэгштэй байгаа. Тэгээд амар энэ амар зэг явна дээ ингэж ингэж энэ Би тэгээд бүгд байхгүй те. бүр яасан ингэж Ингээд Тийм өөр өөр сонирхолтой байсан. Би болохоор өм үлдэг тэгэл гутал хардаг би ёо. Яж байгаа тэр амар гой гутал юм. Давгаар гутал юмсан. Тэгээд туслаад явдаг. Надад салхины аясаар Бодлого шин суугаа чиний өмнө Ичингэрч гарснаа л би санахдаа Жирийн Монгол анхны дэлгэн хац юуны учир над дээр туслаа Намрын төвд чиний хайрыг Нараа ер нь та нар юу гэж боддог гэсэн бэ? Сургууль дахны анзаардгүй байсан уу? Эсвэл тийм Амар сод сод. Таанаас атан байсан. Дурсгалаа ярив хэрэг гой гой. Таанаас атан байсан. Өсөө мөсөө. Айгу ягаан байгаа юугаар бооцсон. тавьсан байсан. За. Юутай. Ягаан айгүй хүстэй. Ягаан бооцсон. Ихтэй ингээд Ингээ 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 Ингэж үлчтэй. ингээ бос те. 10 10 амар том сүлжсэн. Яг хоёроо. Чи анзаарлгүй яах вэ? Ягаан үсний бос мод тэр ямар анзаарахтай бэ? Өөр яадаг гэсэн. Өөрөө Өөр айгүй гоё хувцалдаг. айгу гоё тийм юу. Джинс өмсдөг. Бариу джинс өмсдөг. Джинс өмсдөг. Бариу джинс өмсдөг. Миний бүкс бүксийг харсан л байна. Энэ өсөөс бүснээс доош харна шүү. Харна. Хүн байлаа. Хайр бүгээс үнэн л юм чинь. Би айгүй цэгний Энэ юусоо бас үг яаж суугаад Бүгд Яга яриад. нөгөө юу л уртж өгдөг. Юмдаа уурдаад шүү дээ. Юу лээ нэ формын гадар өмсдөг чи юу лээ. Таарч таарч таарч. Цагаан багц Гарч гэнэ яг ийм тий. том аюу том. Том ингэ. Йоо за юу надаа. Яг байсаг ингээд мөрөд. Яг байсаг мөрөд. Тийм штэ нэрээ. Би октод лекторыг тоглосон. Би ч амар аждаг гэсэн. Тийм үү. Татаар тавиал, татаар тавиал.